Сайн байна уу? TB Talk Prank мандал татгалтай хамтран энэхүү пранкийг хийлээ. Мандал татгалын хамт олондоо ингээд 10 жилийн баярын мэндийг хүргэе. За ингээд TB Talk Prank хамтдаа сууж үздэг. Сайн байна уу? Хүн төрөх асуудал. Аа за. Сайн байна уу? Би бүгэлж хүү та бүгэлж хүү? Би бүгэлж тий. За. За дарбулч чаав. Мөхөт. Гой нэр вэ? Нөхөн төлбөрөө? Тий. Тий. Халуунаа шалгаж чааш. Өөрөө шалгах. Тий, өөрөө нөхч чааш. Өмнө ямар ажил хийж ирсэн бэ? Аа. Өмнө? Тэр нь шүү. Өмнө ямар ажил хийж ирсэн бэ та? За, ер нь бол хуурай л юм биш. Яач юу, яач юу, яах гэдэг юм? Би үлдсэн үү? Аа, үгүй арай гайгүй үлдсэн арай. Юу л үлдсэн сэтгэл. Худлаа хийж мөнгө авах гэж байсан шүү дээ. Гайгүй баха. Орж ирсэн маш авсан юм шүү дээ. Чинжис авсан юм уу? Чинжис. Тэр хууч хүнийг мэдээл авч ирэх юм байна. Тэндэр аль машин гэрэ? Плюс 30 дээр чам. Хамгийн ялан ясаж байгаа шүү. Голгот. Энд л. Энд дээр. Би ч мөр амир хийгээгүй байхгүй. Хамаг. Би ч зэрэг гарна та. Яна 37 өрч мэд. Тайгаа. За тайгаа үйлэн. Ямар ажил тавах вэ? Гэр бүлтэй. Их нэртэй юм ба шүү дээ. Их нэртэйгээ яаж танилцсан бэ? Яасан? Их нэртэйгээ яаж танилцсан бэ? Тим мэдээл авт юм уу? Африкт энэ энэ дэр бичдэг байхгүй би ажиллаа л гэж байна хаа. Нэг ангид байсан. 10 жилийн нэг анги. Нэг ангид байсан. Өөрөө л сохтуу мохтуул байгаагүй юу те? Гү гү гадаа хонжилсэн шүн. Ганцаараа машин даа юу? Гү машин ганцаараа гадаа онхгүй. Аа зүг зүг. Эхнэртэйгээ яаж танилцсан нь одоо жолоочийн даатгал. Тийм энэ дэр танилцсан. Иргэн төлөлтөнд хамаатай юм уу те? Тийм. Хатаа юм яа. Та жоох стресстэй явж байгаа гэдэг үү? Гэхдээ юу юм бэ чи? Юу бол танахыг уртлаарэ? Хитэн дөрвөрж татгах. Манайх ч гэдэг янз бүрэл байдаг. Хит хит байдیں۔ Тэгээ өөрөө яаж үнэлмээр нь тэлгүүрэ бодох болно шүү дээ. 10,000 төгрөг үнэлж болно шүү дээ. Аваар 20,000. Аруу? Хэ? Юу хийх гэж зөвлөгөө авч байгаа? Юу? Тэгээд тэг мэдтгүй би сайн уу чадахсаг мэдхгүй шүү. Гайхаа. Я маань нэг зүйл амар хартаад байдаг хэвгүй. За. Бит зүг сөлгөө хартан цай. Ааха. Тэр бол арай нэг яавал ингэ хартах болох юм бол. Гэнэ амар хартантай л байхгүй. Тэгэхгүй. Яхаар нь харттай. Тэгээд ингэ хөөрхөн байлаа гэж хартаад. Манайд нөгөө шахс харж ягсаалдаж байдаг байхгүй ч юм. Тийм тэгээд тийм юмдал таарчсан байна. Тэггүй бах. Жохон заллингийн маягтай тийм юмних ингээд харж ягсаалдаж байхгүй эсвэл олон нөгөө байнгын нутгийнчтэй мөнгө төрөг ингээд амтлаас авахар. Тийм мөнгө төрөг аваагүй. Хараа завтай юу? Юу гэсэн үг лээ? Хараа завтай юу гэж? Энэ даатгуулгад ямар аа? Энэ харин бид нэрээс заавал асуу гэдэг байхгүй. Би хараа заавгүй. Заавгүй. Тэгвэл маргааш үү? Маргааш яаж заавгүй? За, найз төгтдөг ууж муугааг үгсэн тийм юм одоо тийм камер имчлэг тийм юм байна уу? Миний юу? Тийм. Тэнд одоо камер имчлэг байхгүй танаа барин тэнц чаа. Үгүй байт энэ тэр тэгээд олдохгүй юм шиг их юм. Бүр усын юу нь юу? Тийм үү. Ямар ч юм бэ. Тэр камертай үжиж яадаг байхгүй. Уг нь ажиллаж мөтеж болно л тоо. Камер имчлэгийн заавал хэрэгтэй гэдэг юм. Камер имчлэг хэрэгтэй. Тэгжээд бид юу хөндлөлт гаргах. Юу ингэж хэлэхгүй очиад машин ингээл зурцсан байгаа гарал ер нь бол төлөв. Тийм өөрөө ч нөгөө бас нэг ууж явж байгаад бас энэ зүг мөрч юм гэж үсээ мэдэхгүй байхгүй гэж чам. Болж байгаа. Оо яана. Ирээдүйн би давхлаа. Юу харцсан шүү дээ танд. Оо яанаас тавчлаа. Зэ чи. Тавчлаа би нөгөө ажилд ороод удаа байхгүй. Тэгээ сандарчлаа л даарна.
Би ингээд нөгөө царилгаан. За би өөрөө ингээд амар нөгөө тайван байх хэцүү гэдэг. Яа бид наа чи ингээд машин мөргүүлчихээд өчнөө асуудалтай стресстэй ингээд явж байгаа. Тэгээ танахыг бас хүндлээд ингээд зуршуд ирээд бүгдлүүлчих яа гэдэг яаж чинь. Тийм шүү. Уучлаарай. За танах дууд чинь чирэгд очруулаад яах вэ гэдэг. Өөрөө завтай явж байгаа болохоор ирчлээ. Би ерөн гол сонисны юм асуу. Харин чинь уучлаарай. Би нөгөө ингээд наа дэрүүл мэлэн даатгах юм лээ тэгээд ягтай ажиллагаатай байдаг хөх надад ч удаан ингэж ярьж байгаа. Тэгэхээр одоо би яа гэсэн үү? Оо яа ч хэвчээ бөглөөлт өгчихгүй юм байна. Чи яа дургу ажиллая гэдэг юм хайч. Тэлээ бол дурх дараа нь хэзээ өвдөх юм бэлээ. Дараа нь хэзээ өвдөх юм бэлээ. Дараа нь хэзээ өвдөх юм бэлээ. Муу яраа да. Аа шинээр маш их сүмээс. Тэн тэмээ. Тэгээд даатгалыг сонирхоод. Машины даатгал хийлэгдэм үү? Бай машин. Хөөе, өөр хэрэгцээ таарсаг. Тэгний тасаг шиг олонхондоо болоогүй штэ. Машин чинь ихтэй юм дүр. Хэрэгцээг авах гэж хаалгаад байна шүү дээ. Гэтэл гоё байл гоё шүү дээ. Тийм гоё байл. Жохон сайн машинтай зулгачаа таалагддаг юм. Ажлаа нь хурдан бүтээх юм бол яд байхгүй юм. Баттай уулздаг байхгүй юм. Гарч. Яаж уулзсан? Оо зүгээр дээр машин дээр ч очил ерхэд юм хэлтэй. Аа чи үзэн гэж яа. Тийм. Би энэ гадаа оноод ирсэн тань цосолт дэр байгаа шүү дээ. Гараа гарч юм бол. Үгүй оройл гараа. Өөр яг нь надтай яг ажиллаа бүтээлгийг өөрөө л мэдгүй. Ой, би танаа камхан хуцсыг асуудах уу? Хав. Тийшээ асуухгүй л чи яаж юм бэ гэж байна шүү дээ. Лавт хуцсан хэлээд өччихин. Лавт хуцс чиг юм бэ? Шууд эрүүл мэндийн татвар хийх зүгээр тусна гэж бодсон уу? Энэ ч за зүр чи надтай үртэл ярьжтэй. Заавал хажууд чи зохор ярьчихгүй. Чи арай мэдгүй гэж байна шүү. Спорт байнд ууртаа. Гүйгүй. За би бүтээ гэдэг юм. За бүтэж. Тэгээс сат хүлээлгээл явчихад байна. За би бүтэ гэдэг юм яач өөрөө зүгээр яач. Над руу зүгээр 50 мөнгө шилж байна. Юу вэ гэдэг? Ажил юу нэгж л явда штэ ахаа тэгээд ойлгож байна штэ. Хөөл хөөл. Хин тавь. Хөөе. Чиний мөнгө чинь мөнгө зүйл гэж болт юм уу? Та түр дуулах сойлон яриалаа. Төвөгөө. Эсвэл бол бол яах вэ? Төвөгөө. За чи чи тэнийх тэнийг мандал даатгал төр нь энэ шилжүүлэх нь боломжгүй юмаа гэж. Яа. Энэ манай харж ясаалт нь орсон юм. Сайн. Та манай маш өргөдөл бичиж болно. Боломжгүй юм шүү гэж. Я одоо аа яг нэг сүлийн ганц юм. Сочдох уу? За. Чин дээр дугаар очиж байна. Оо яах юм бэ? Яах юм бэ? Дэмий яха. Чи миний хартаа найз байгаа сайгаад байна. Аа. Нөө хартаа найз байгаа сайгаад. Тэрэндээ биш ээ. Хитэд нэг чам мухан штэ. Мухан штэ. Тий. Яа. Яа гэдэг чинь. Хөө мухаагаа. Мухан штэ. Юу мухаагаа? Амар орч ирэх найз л байгаа талаар хартаартай гэж ярьж ирсэн юм гэрч. Тэгээд чи нэслэлтэйгээр ярилцсан дээр шүү. Чи нэр ах ч юм уу дүүтэй юу? Байна. Тэгээ. Тэгээд. Тэгээд таарсан юм аа. Not camera. Йоо. Хатифик апп пранк дүрцэн байна. Тааш тийм баха гайхлаа шүү дээ. Сони сони юм асуугаад харна. Типи топ кэнг мандал татгалын 10 жилийн ой зориудад энэ зүйл хийсэн бохгүй юу? Уучлаарай. За, уба. Бид энэ гарын бэлгтээ. За, баярлалаа. За, баярлалаа. За, та жигэн үйлчлэг энд суугаад авч явах шүү, за. За, баярлалаа. Типи топ гэсэн үү? Тий, типи топ бол энэ мандал татгалын зүгээс сүнхүү бичлэг хийж байгаа. Таны төвчээртэй байсны бэлэг. За, баярлалаа. За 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 уучлаарай. Юу вэ? Типи топ фрэнк үлээ. Аа. Юу гэж хүн тийгэж муухай ярьцгаа тийм. Айхад юу лээ гэж бодож. За зэгчээ. Тогсом уучлаарай энэ фрэнк үлээ. Типи топ болсон мандал татгал хамтран 10 жилийн өмнө баяр болж байгаа байхгүй юу? Тэгээ таны одоо энэ бүх ажлыг чинь манайхаас үн төлбөргүй шийдээд өгөө. За энэ мандал татгалын 10 жилийн өмнө болж байгаа юм. Хэрэв танд манай бичлэг таалагдсан бол subscribe дарахаа
Марта Цэ.